Бат Эрдэнэ аврагтай хоёлаа таарлаа. Аа. Хоёрын даваанд. Бас мөг Эрдэнэ аслан хайж болж байгаа юм чи яхаараа хайж болдгоо юм. За. За би үлийн авна гэл. Дахид дагчрал нэг ухас хийгээл яасан чи өөдөөс ийг цээжрээ мөргөцсөн. Аа. Цээжрээ. Толгой ингээл дараал мөргсөн чи энэ гар унжаал ямар ч мэдээлгүй. Энэ гараа үрж байгаа л тэгэл ахиж очиод ахаал нэг хөлдөн ороод яасан чи Бат Эрдэнэ авраг нүд рүү хатгах. Аа. Би хөлдөн орохдоо Аа, аварга. Тий. Бат Эрдэнэ авраг ингээл нүдээ нухаж ирсэн л над руу хөмсгөө загдаал ингээл харсан би пал. Тэгэл хоёулаа ингээл хөөгөөл явж ирсэн намайг ингэж сэнжиг аваад ихийн уруугаа хийж хад хойтлын хонхорцгийг авгаад энэ хоёрыг ингээ базаад нийлүүлсэн. Чи энийг энтэй ингээд базаад нийлүүлчих гэсэн одоо. Тэгээ нэрийн булчин чи бараг тас явах. Би бол нөгөө хөл доор нэгээд бариу зодогтой байгаа шүү Аа. дээ. Тэгсэн чи тэрийн маань ингэж барьж байгаад нийлүүлсэн. Тэгсэн чи гар гар эхлээл ингээд миний энэ баруун гар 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 эхлээл жирэлцэж. Аа. Жирэлзээл байж ирсэн. Сүүлдээ мэдээ алдаал. Сүүлдээ ингээ харсан чи гар ингээ татаал хөх хөнгөтэй болсон. Тэгээ ингэж авчгаад толгоогоо ингэж эрүүн доогуур хийгээл Аа. нэг ингээд нөгөө тачирхан үстэй Бат Эрдэнэ үс чинь ийм хатуу шаад ш. Аа. Ингээл эрүү игэмний ярьс марс байхгүй. Зуулах. Зуулах. Тэгэл ахаал үзэхэд ахаал нэг ингээл хайдаг л байхгүй. Миний нэг чинь зүгээр улаан. Аа. Тэгээ гар ингэсэн гар тасрах гээд байдаг бүр. Болохоо би унмаар өвдөглөх гэсэн чинь татаж босгоо өвдөглөх. Өвдөглөх. Чи өвдөглөх гээд ингээд зүтгээд байдаг те. Хөгийн болж байгаа байхгүй. Тэгсэн чи өвдөглөх гээд байдаг өвдөглөх. Тэгэхээр би унахтаа мэхийж унж байгаа шүү. Хөл рүү нэгсэн чи Бат Эрдэнэ авраг цээжрээ даргуут нь би өвдөглөж байгаа. Унахтаа хүртэл арга хийж. Яа яа. Тэгсэн чи миний өвдгөрөө ингэж харсанаа гэж начидл ингэж түлхчээл тэгэл явсан. Би тэр хүмүүсээс ичих юм байхгүй тэр газар өвдөглөө суудсан гараа. Гар мэдээ болсон. Тэгэж барилж исэн.